Attention, la scotine. Гэхдээ харин би тэгээд Unitel-ийн отог ороод төхөр хэмжээ өнгөө авчлаа. 3 дугаар өнгөө өгч байна. Гэр дүүрэн дата гээд хөтлбөрт нь бүрдүүлчихээд билгийнхаа датагаар баах лайв хийж гад ирлээ гэж хэлэх гээд авахгүй юу? Гэхдээ төрөө хийхгүй. Бүртээ хатантай одоо видео кол хийнэ. Гэр дүүрэн дата Unitel.